Улсын хурлын гишүүн улсын хурлдах Монгол Францын парламентын бүлгийн дарга болд улсын хурлын гишүүн улсын хурлдах Монгол Францын парламентын бүлгийн гишүүн даваа сурнаар бүгд найрамдах Франц улсын парламентын сенатын танхимын гишүүн сенатын танхимдах Франц Монголын парламентын бүлгийн дарга Франсуа Пи сенатын танхимын гишүүн Филипп Моенарыг хүл авч уулзлаа. Ээлжит сонгуулийн үр дүнд байгуулагдсан Монгол улсын хурлдах парламентын шинэ бүлгийн анхны зочид нь бүгд найрамдах Франц улсын парламентын сенатын танхимын гишүүд болж байгааг уулзтынханд улсын хурлын гишүүн болд онцолсон юм а. Мөн тэрээр өргөн цар хүрээт энэ удаагийн альчлал нь найрцаг харилцаа олон талт хамтын ажиллагааг хөгжүүлж буй манай хоёр орны харилцааг шин шатанд гаргахад чухал ач холбогдолтой гэж үзэж байгаагаа илэрхийлсэн. Монгол улс бүгд нарт Франц улсын харилцаа бүхэл салбарт идэвхжин хөгжиж байгааг улсын хурлын гишүүн болт хэлээд цаашид эдийн засгийн салбарт харилцаа хамтын ажиллагааны шинэ ирэх үеийг нэг чиглэлээр хүчин чармалт гаргаж ажиллах болно гэдгээ илэрхийлсэн юм а. Бүгд нарт Франц улсын парламентын сенатын танхимын гишүүн сенатын танхимдах Франц Монголын парламентын бүлгийн дарга Франсуа Пи хоёр орны парламентын хоорондын хамтын ажиллагаа идэвхтэй байх нь чухал ач холбогдолтой болохыг тэмдэглээд Улсын хурлдах Монгол Францын парламентын бүлгийн дарга болдог бүлгийн бусад гишүүдийн хамтаар ойрын хугацаанд сенатын танхимд зочлохыг урьлаа. Үргэлжлүүлэн талуус соёл боловсролт мэдээлэл технологи уулуурхан салбарын хамтын ажиллагаа болон Монгол улс бүгд найрамдах Франц улсын хамтран хэрэгжүүлж байгаа томоохон төсөл хөтөлбөрүүдийн талаар харилцан ярилцлаа.